За баярлалаа. За өнөөдөр Нөрвөлийн байнгын ороо номжмог даргатай байнгын ороо чухал хэлцүүлэг явуулж байна. Тэгээ бид бол одоо бүгдээрээ хүүхдтэй дүүнертэй хүмүүс Монгол дээр энэ хүүхдийн үдийн цай бол дэлхийн 180 гаруй орноос бид эдний үдийн цайгаа бүгдд нь өгчүүл нэг 90 оронд л орох гэдэг юм л. 90 дэх орн ч юм уу. Тэгэхээр 2006 онд Ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хууль батлагдаж монголчууд хүүхдийн үдийн цай гэдэг ийм зүйлд анхаарал тавих болсон. Тэгээд эхлээд бол 1-2 дугаар ангид өгж ирсэн. За улсын хурлын гишүүдтэй санаачлах гаргаад 2025 оны 10 сарын 21-нд гар үсэг зурулж 30 гаруй гишүүдэд гар үсэг цуглуулж энэ үдийн цайг нийт хүүхдүүдэд өгье. Нийт хүүхдүүдэд өгөх мөнгийг нь улсын төсвүүдээр тавья гэд ингээд санаачлал гаргасан. За 37 оны нэрийг одоо энд дурдахад бас цаг хугацаа орох бах. Энэ гишүүдэд баярлалаа. За бид бол энэ хүүхдийнхээ үдийн цайг $1 хүрэх $1 гаруйтай мөнгөөр шийдэж чадаагүй гэж том төслөөр чирлэх нь бол утгагүй болчиход. Одоо цаан чин би нэг Улаанбаатар хотын сургуульд очиж үзсэн. Тэгэхэд багш нар ярьж байна. Би 2 багштай уулзсан. За манай зарим хүүхэд бол зөвхөн үдийн цай уух гэж хичээлд ирдэг. Гэрт нь үдийн цай байхгүй. Тэрнийхээ ирсэндээ бол одоо хүүхэд маань сайн сурдаг болсон шүү гэж. Манай зарим хүүхэд зөвхөн сургууль дээр дулаахан учраас хичээлд ирдэг. Гэрт нь түлш байхгүй гэж ингэж ярьж байгаа. Тэгэхээр бид бол манай улсын төсөв хичнээн болсон. Хэд дахин өссөн. 35 их найд болсон. Саяхан бид бол 7 их найд төсөв ирдэг байсан. Тэгэхээр одоо бид бол энэ сая 100 мянга орчим хүүхэдтэй 47% нь одоо хоолж байгаа юм байна тийм үү? Үдийн цай өгж байгаа юм. Одоо нэг 52% нь хэдүүлээ одоо эх 27 оны төсөвтөө суулгая. 26 оны төсөв батлахад болохгүй нэ гэд ингээд эх оны төсөв заавал суулгана гэж амласан. Сангийн яам амласан. Боловсролын яам одоо энийг ойлгож байна уу ойлгохгүй нь амласан. За ингээд 27 оны төсөвт бол бүгдээрээ суулгачихё. Одоо бол 323 тэрбум төгрөг энэ жилийн төсөв. Тэгээ эх жилийн төсөв байдвалаа ингээд бүгдээрээ сайн эртхэн одоо тооцоод одоо төсвийн одоо цаглбар хилцэж эхлэх гэж байгаа учраас эртхэн тооцоод энийг заавал суулгана шүү. За яг хуу бид бол яг хуу говийн бүсээ сонгогдсон. Миний хувьд бол Өмнөв аймаг 100% хүүхдүүдэд цайлж хооллож байгаа. Тэр чанарын асуудал дараагийн асуудал. Яаж хооллох асуудал бол тэр тухайн сумын аймгийн дараагийн асуудал, хариуцах асуудал шүү. За тэгээд Дорногов аймаг бол бас 100% хоолж байгаа. Эцэг эхтэй хамтарч байгаа. 1600 төгрөгийг эцэг эхээс 900 төгрөгийг бол аймгийн төсөвтөөс болгоод Дорногов аймаг сайн хангаж байгаа. За тэгээд аймаг болгон бас өөр онцлогтой, бүс нутаг болгон өөр онцлогтой. Тэгэхээр энэ хоол юу өгөхөө бол тэр аймгийнхан бол мэдэндээ. Тэгэхээр бол энэ та бүдийн маань одоо энэ оролцож байгаа хэлцүүлэг бол бас чухал байна. Тэгээ бүгдээрээ 27 оноос эхлээд Монгол улс нийт хүүхдүүдэд алагчлалгүй үдийн цай ядаж оолгочээ.